За, Happy New Year, guys. Шинэ оны мэнд хүргэе. Монголд бол одоо шинэ он гарчихсан байгаа. Аа, манай энд бол арай гарч амжаагүй байна. Одоо 12 сарын 31-ний өдөр болж байна. Тэгээд нэг 6 7 цагийн дараагаар шинэ он гарна. 2026 он болно. Тэгээд би анх удаага DJI-аараа ингээ өөрөө vlog хийж явж үзэж чинь. Тэгээд би нэг сайн ойлгохгүй байна. Ингээд айгуу тийм ойрхоноос аваад байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй надад. Ингээд нэг зүс царайг аймар тийм ойрхоноос гаргаа. Тэгээд би уул нь wide lens-ийг нь хийсэн мөртлөө ингээл ийм аймар ойрхоноос байгаад байна. Excuse me, can I ask you a question? Yes. I was at a wedding and they had, where did you buy that at? And what? This DJI, I had to order from like Korea because there was like sold out here in the US. They're excellent. Yeah, I love it. What brand you It's have? the DJI. DJ, same. DJI. Yeah. Yeah. Thank you. Of course. Сая хүн надаас камера хаанаас авсан гэж асууж байна. Тэгээд би Солонгосоос ахиж авчирсан. Америкт бүр байхгүй байсан гэж үнэнийг нь хэллээ. Тэгээд юу яриа явж байлаа. А тийм, би нэг сайн учрыг нь ойлгохгүй. Тэгээд камер нь айгуу сонин ингээд доошоо болоод байгаа юм шиг санагдаад мэдэхгүй, би нэг сайн бас учрыг нь олох хэрэгтэй. Эсвэл мэддэг хүмүүс нь сайн ингээд те хэлээд өгөх хэрэгтэй. А за, би одоо хаашаа явж байгаа вэ гэхээр одоо манай Нью Йоркод яг 4 цаг болж байна. А юу лээ? 3 өнгөрч байгаа юм байна. Тэгээд уул нь өнөөдөр 12 сарын 31-ний өдөр, тэгээд ер нь 12 сарын 24-өөс эхлүүлээд миний хоёр ажлын хоёулангийнх нь одоо амралт эхэлсэн. Сурагчдын амралт эхэлсэн. Тэгээд оюутнуудын амралт бол бүр тэрнээс өмнө эхэлчихсэн байсан. Тэгээд ажилгүй одоо амралтын байдалтай байгаа ч гэсэндээ өнөөдөр уул нь бол энэ 7 хоногт хичээл орох ёсгүй байхгүй. Тэгсэн чинь манай нэг сурагч бүр аймар dedicated, бүр аймар мэргэжлийнхаа хичээлдээ дуртай. Тэгээд бүр юу яа гээд хичээл энэ 7 хоногт оръё гээд бүр ингээд өнөөдөр 12 сарын 31-ний шинэ жилийн өмнөх өдөр ингээ хичээл орохгүй явж байна. Тэгээ ганцхан хичээл юм чинь тэгээд за яах вэ яах вэ гэж зөвшөөрчихсэн. Тэгээд тэрний дараагаар би дэлгүүр ороод идэх юмнууд авна. Өнөөдөр хоол хийнэ, оройн хоол. Угаасаа шинэ жил болж байгаа юм чинь тэгээд юу авнаа. Стейк авна, торт авна. Торт авахаар аймар ядаргаатай, манай нөхөр иддэггүй. Аймар хэцүү за юу. Тэгээд манай нөхөр ерөөс нь ингээд тиймэрхүү одоо шинэ жилээр бидний иддэг юм иддэггүй. Би одоо нийл салат хий гэж бодсон. Болихоор шийдсэн. Яг бол манай нөхөр иддэггүй учраас би тэрийг идэх гэж өстой бөөн юм болно за юу. Лээ. Тэгээд тэрийг яахгүй. Тэгээд би уул нь торт шинэ жилээр болгон авдаг. Гэхдээ манай нөхөр хэзээ ч иддэггүй. Тэгээд жил болгон тэрийг идэх гэсээр хэлтэй. Би бас өөрөө таргалсаар байгаад дуусдаг. Тийм учраас энэ жил яг өөрийнх нь иддэг дуртай нэг тийм шоколадтай тортыг би харсан. Тэрийг байвал авна. Байхгүй л одоо бараг торт авахгүй байхаа. Ямар ч зэндээ хэдүүлээ харцгаая. Тийм ч орой хоолндоо бол стейк хийнэ. Ийм байна. Йой. Энэ шатар гарахаас бүр аймар. Тэгээ би одоо нэг иймэрхүү байдалтай явж гин. Тэгээ харалдаа ингээд нэг гоё яаж авахгүй байгаа байхгүй юу? I don't know. За, манайхан гадаа ер нь жоохон хүйтэн байх шүү. Метронд уулзаад хэдүүлээ. Метронд ороод уулзах уу? За, тэгж байгаад уулзъя за юу. This is a Brooklyn-bound A Express train. За, би утсаар бичиж байгаа болохоор чичирч магадгүй шүү зөө алхаж байгаа үед. Манай энэ сургуулийн энэ хавиас аймар хөнгөө байна. Одоо энэ чинь яг нөгөө нэг манай сургуулийн New York University-гийн ойр хавь байхгүй юу? Яг бол одоо миний заах хичээл заах гэж байгаа сурагчийн маань юу лээ сурагчийн маань ээж нь бас NYU-д багшилдаг химийн профессор ийм эмэгтэй байдаг. Тэгээ тийм учраас NYU-гийн ойр хавьцаа байдаг. NYU-гийн байшинд амьдардаг. Одоо NYU-гийн апартментэд амьдардаг гэсэн үг. Тэгээд энэ хавар явж байна. Тэгээд нөгөө нэг оюутнууд байхгүй. За, тэгээд зүгээр л ер нь шинэ жилийн тэргээд хүн амтай аймар бага хөдөлгөөнтэй байна. Яг энэ хэсгээр бол яг нөгөө нэг төв Times Square-ээр бол ёстой аймар юм болж байгаа. Өнөөдөр ёстой аймар юм болж байгаа. Гэхдээ энэ хэсгээр бол ёстой аймар чөлөөтэй байна. Би бүр ёстой бүр гайхчлаа, бүр танихгүй газар ирсэн юм шиг санагдаж байна. Энэ бүр дандаа явдаг мөртлөө энэ хардаа энэ хүнийг хардаа энэ солиотой хүн бэ те. Ингээ явж байна манайхаан. За. Окей, гялс хичээлээ заачхаад тэгээд дэлгүүр орж юм даахгүй бол яана дэлгүүр маань. За, хаахгүй л хальтаа. Гэхдээ авах гэж байгаа юмнууд маань дуусчих вий гэж аягүй санаа зовж байна. Ингээл явж байна шүү дээ. Ер нь бараг юугаараа хийсэн ч зүгээр юм уу? Утсаараа хийчихээр бас ингээд гоё холоос авагдаад зүгээр юм уу гэж бодлоо. За, мэдэхгүй. Мэдэхгүй, мэдэхгүй, мэдэхгүй. DJI яг гэхдээ сайн тохируулмаар байна. Тохируулж сурмаар байна. Өнөөдөр өглөө босчоод тэгээд гэр орноо сайхан цэвэрлэе гэж бодоод жоохон ингээд жоохон бас цэгцэлж эхэлсэн юм аа. Тэгээд манай нөхөр угаасаа өнөөдөр стил ажиллаж байгаа, өнөөдөр чинь ажлын өдөр учраас тэгээд гэрээсээ ажиллаж байгаа болохоор аягүй их митингтэй уулзалтуудтай байсан болохоор Zoom-ээр би нөгөө нэг тэрүүгээр юм дуугаргаал одоо тоос моос соруулаад явж болохгүй, тэгэл өнгөрсөндөө тэгээд би юу хийж хуухай мааж энэ хооронд гээд нэг дэлгүүр явчаад ирсэн юм гэсэн. За, нэгэнт гарсныхтай хичээлээ дуусгачаад болъё гэж бодоод тэгээд YouTube champ үзээ суучихсан. YouTube champ чинь яг одоо ингээд өглөө болсон чинь гараад ирсэн байсан байхгүй юу? Тэгээд тийм болохоор ингээд YouTube champ үзээл хэвээ бараг донтолоо үзэл 2 цаг 30 минут бичлэг гэсэн баг. Тэгээ аягүй гоё байсан. YouTube champ-тай үнэхээр тасархай байсан шүү. Chef's kiss. Тэгээд mesmerism-ийнхаа хүмүүстэй бүгдээрэнд нь зохион байгуулсан хүмүүстээ цогтоод маш их том баярыг хүргэе. Бүр жил жил аймар сайжраад энэ жилийн хослол аймар гоё байсан. Би бүр гэж сууж үзсэн. Тэгээд тэр нөгөө юу байсан штэ. Юуны хаалга, итгэлийн хаалга гэдэг ямар зэвүүн байваа бүр oh my god, ээж минь барайгаа гэж те. Йоо, ёстой аймар байсан. Ёстой нөгөө нэг кино судлагийн Баатар ахын Баатар ах хэлсэн байхаа нэг тийм plot twist-тэй те, киноны plot twist үзэж байгаа юм шиг ингээд эргэл эргэл аягүй сонирхолтой байсан. Тэгээд YouTube champ болсон Түшиг ахдаа бас баяр хүргэе гэж хэлье. Тэгээд түүнээс гадна аягүй мөнгөний эзэн болсон хэндээ мөнхүүштэй бас баяр хүргэе гэж хэлмээр байна. За, одоо ингээд яг энд тэр барилга маань тэнд очиод юугаа яадаг хичээлээ заалаа. За, одоо тэр тэнд харагдаж байгаа энэ барилга руу орж хичээлээ заанаа. Окей. Нэг бол дандаа ингээ манай сургуулийн NYU гэсэн бичигтэй машин тэр бааз NYU campus байна. Da da dum. On time. Da da dum. Sit tall. Da da da. Same tempo. Da da dum. Da da dum. Yeah, again. Yes. Yeah. Not staccato. Play legato. Da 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 da. Why you rushing? Da da. 1 2 G G G A B C. More on the E G E C B D C. За, манайхаан хичээлээ дуусчаад гараад ирлээ. Одоо хэдүүлээ. Одоо аймар муухай дуугарна заяа, аймар чанга дуугарна. Well, actually not bad. Wait. Аягүй муухай дуугардаг юм аа. За, одоо хичээлээ дуусчаад гараад ирлээ манайхаан. Одоо хэдүүлээ. Columbus Circle гэдэг хэсэг рүү очиод тэгээд тэнд Whole Foods байгаа. Whole Foods-ээс хамаг хүнсээ аваад, steak steak аваад тэгээд тэр хавьцаа бас юу байгаа? Paris Baguette. Paris Baguette руу орж торт авна. Эхлээд Paris Baguette руу орж торт авчаад тэгээд Whole Foods оръё гэж бодож байна. А тэгээ бас би тэнд байдаг Williams Sonoma ороод одоо аяг шазангийн дэлгүүр байдаг. Тэндээс юу авал charcuterie board байвал аваад гэж бодож байна. Би charcuterie board хийх гэж байгаа. Гэхдээ манайд аюу гоё тавьдаг юм charcuterie board-ны. Гоё тавьдаг одоо тавцан board нь байдаг болохоор тэнд байна уу? Хараатахаа тэгээ хэдүүл хамтдаа явцгаая. Метрондоо сууцгаая. Яа, ямар аймар удаан явлаа юм метро. Аймар удаан, тэгээд газар орсон. Явлаа. Нэлээд удаан гарч ирсэн. Одоо тэгээд Paris Baguette ороод тэгээ классаар хичээл хийж байгаа. Paris Baguette ороод тэгээд одоо аймар хоног очихоороо яаж бэлэхгүй харагдаад аймар санаа зовж байна. Тэгээд Uber аймар их гарах байгаа. Ойролцоогоор миний бодлоор бол 35 80 гарах байх. Яагаад гэвэл өнөөдөр нэлээд өөдөр зам хангалттай нэг Times Square-ыг ойр явахаас болоод ер нь хэцүү байх. Тэгээд харна. Тэгээ Paris Baguette-д хүрээд ирлээ. Hello, how are you? Hi, good. Can I please get the chocolate cake, please? The whole thing. No problem. Would you like candles? Yes, please. Yeah. It's gonna be $2.99, okay? Alright, 4701. There you go. Have a good Thank one. you. Enjoy. Happy New Year. За, манайхан тортоо аваад. Chocolate cake авсан. Тэгээд энэ удаад манай нөхөр идэх байх гэж найдаж байна энэ жил. Би урд нь дандаа зүгээр нэг өөрийнхөн дуртай цагаан крем тэрхээ торт авдаг байсан байхгүй. Тэгээ манай нөхөр болохоор ер нь тийм аймар иймэрхүү ялуу мялуу pastry идээд байдаггүй. Гэхдээ торт идэх юм бол зөвхөн chocolate cake иддэг. Гэхдээ chocolate cake-тэй ер нь аягүй тийм specific kind of дуртай байдаг. Тэгээ энэ удаагийнх дуртай байна байхаа гэж найдаж байна. Ямар ч байсан аваад та тэгээд одоо тэгээд манай нөхөр идэхгүй бол бараг цаадах чинь ганцхан slice гэж таарах байх. Тэгээд би энэ тортыг бүгдийг нь өөрөө идэж дуусгах нь аягүй хэцүү байдаг нөхөртэйгөө. Манай нөхөр аймар picky eater болохоор шинэ жилийн тэмдэглэж энэ юмнууд хийж авмаар байдаг. Тэгэнгүүт тэр хоёулаа болохоор тэгээ манай нөхөр идэхгүй болохоор би хоолоо хаяад явах гэж эзэрэл ингээд энэ хоёр аягүй таргалдаг, аягүй ядаргаатай. Тэгээд ерөөс юм авахгүй хийхгүй гэхээр аягүй уудалтай чинь зүгээр өртөлтэй шинэ жилдээ 12 сарын 31-нд. За, хэдүүлээ одоо Williams Sonoma орно. Тэгээд Whole Foods орно. Williams Sonoma чи энэ талдаа байдаг шүү дээ. Okay, let's go. А нэр энэ торт 43 долларын үнэтэй байсан. Жижигхэн торт мөртлөө бас Paris Baguette ер нь гэхдээ ийм үнэтэй байдаг юм аа. За, бараг л юу яаж таарах юм шиг байна даа. Uber-дэж таарах байх даа гэж бодож байна доо. За, тийшээгээ ороод хэдүүлээ. Williams Sonoma руу эхлээд ороод charcuterie board байна уу харчхаад тэгээд Whole Foods орно. За, энүүгээр орчих уу? Can I? Oh, okay. Alrighty. Oh, it's аймар хүнд юм байна. So heavy. Okay. Alright, аймар хүнд байсан. Ийш орох чинь Williams Sonoma. Энд aloe байна. Хэдүүлээ Williams Sonoma орно. Энийг хараа. Шалдан хүн ай. Энэ ингээд лаанууд нь 30% хямдарсан байгаа гэхгүй юу? Тэгэхээр энэ ёстой аймар хөөрхөн маастай. Тэгэхээр энийг авъя гэж бодоод харсан чинь би эхлээд энэ үнийг нь харчихгүй юу? 68 гэдэг үнийг нь хараад тэгэхээр за 68-аас 30% хямдрах юм байх гэсэн чинь үгүй юм байна. 99-өөс хямдраад 68 болсон юм байна. Арай ч 69-оор авахаар арай аймар. Гэхдээ энэ бол аягүй хөөрхөн юм байна. Аягүй хөөрхөн юм байна. Гэхдээ арай 69-оор авна. Энэ бас хөөрхөн юм байна. Арай жоохон хямдхан доо. 40 доллар. Гэхдээ би peppermint-ний үнэрэнд аймар дургүй. Манай нөхөр бас. Тэгэхээр no. Энэ болохоор юуны үнэртэй юм бол? Цонхондоо ордог юм. Аа, ёстой муухай нэртэй юм байна. Ёстой муухай нэртэй юм байна. Энэ бол хөөрхөн юм байна. Арай тэнэг болчихсон ба. Энэ бол хамгийн гоё үнэртэй байсан. Тэгээд л энэ нүдэ байгаа. Өнгөрсөн жил би яг 12 сарын 30-нд энд бас хүрч ирээд эндээс ийм юу авчихсан. Шампань гласнууд. Яг бол шампань глас маань барьдаг на wine glass байгаад wine-ийнхаа glass дотор шампань уугаад байдаг байсан. Тэгээ өнгөрсөн жил ирж авч ирсэн эндээс. Вау, энэ ёстой гоё юм байна. Мартини гласнууд. Hand crystal гэнэ. Гэт нас явахаар ингээд яалтчгүй аяга шааж сонирхдаг болчихдог юм байна. Манай ээж аягүй сонирхдог байсан. Энэ 45 доллар гэж байна. Би найздаа өөрийнхөө best friend-тай аймар гоё энэс гоё мартини глас авч өгч ирсэн. Тэр нь одоо хаана юм бол би яг энэ дэлгүүрээс авч өгч ирсэн байхгүй. Төрсөн өдрөөр нь авч өгч ирсэн. Яг бол аймар эспрессо мартини дуртай болохоор энд байгаа юм шиг байна. Энэ. Энийг авч өгч ирсэн. Хоёрыг аймар гоё байгаа зү. Гараар хийсэн ийм кристалл 45 доллар гээд аймар хүнд заяа. Үнэхээр гоё. Тэгээ манай найз би найзандаа очихлоор бид хоёр эспрессо мартини хийхээр энэ дотор хийж өгдөг, уудаг. Аймар гоё байгаа зү. Энийг өстө бүгдийг нь авбал хаус авахлаарэ. Хаус авахлаар ийм гоё гоё юмнууд авна. Одоо апартментод жижигдээд байна. Ийм байдалтай явж. Paris Baguette. За, энэ ёстой хөөрхөн юм байна. Би одоо нэрээ гэртээ очиж юмаа хийх хэрэгтэй юмсан. Энэ ёстой хөөрхөн юм байна. Энэ ёстой хөөрхөн юм байна. Oh my God. Look at these guys. Аймар хөөрхөн маас дээ. Энэ хэд юм бол? Энэ 54 доллар гэнэ. Ёстой хөөрхөн юм аа. So cute. Энэ таваг ёстой хөөрхөн юм аа. Энэ том таваг би хүрхээсээ айгаад байна. Тэрийг үзмээр л юм байна. Үнийг нь хэд хармаар байна. How much is this one? Энэ аймар хямдхан юм биш. Энэ ёстой хямдхан юм байна. 16 доллар, 17 доллар болчихсон гэж шүү дээ. Энэнээс авчих уу? Энэнээс авчих уу? Энэнээс хоёрыг авчий гэж бодлоо. Гоё. Юу яах та? Энэнээс хоёрыг авнаа. Окей. Hi, good. How are you? All right. Do you have a Key Rewards number with us by any chance? Oh, no, I don't. Did you want a shoulder bag or you wanted a double paper bag? I'll have the shoulder bag, please. Yeah. За, Williams Sonoma-гаас нөө нэг cheese board авах гэж орсон биш, авсангүй. Яагаад гэхээр хамгийн хямдхан нь 100 доллар байлаа. Тэгэхээр no, that's too much. Тэ? Арай өөр дэлгүүрээс Macy's-ээс бол арай жоохон тэр залууг хараа ингээд арай жоохон хямдхныг авч болно. Тийм болохоор авсангүй. Тэгээд харин оронд нь хоёр хөөрхөн шинэ жилийн таваг авчихсан. Шинэ жилийн зурагтай гоё таваг авлаа. Тэгээд одоо хэдүүлээ Whole Foods орлоо. Whole Foods ороод идэх юм авна, хамгийн чухал зүйл. Одоо аль нь аймар хэнтэй болсон юм барьсан байна. Тэр манайхаа буцаая. Hi, excuse me. Oh, can I get two pieces of filet mignon? Filet mignon, right? Yeah. Жижигхэн биетэй байх нь зовлон. Харахгүй байгаа байхгүй юу? Two pieces of filet mignon, all together about a pound, please. All together about a pound. Two filet mignon, please. Thank you. Yeah, perfect. Thank you. You next? I think he was here. I think he was here for a long time. Аймар замрааг байгаа байхгүй. Миний хажуу зогсож байсан залуу хүртэл хөөрхөн амьтан бид хоёр өстө аймар удаан хүлээж байхад шал өөр хүмүүс рүү очиод тэнхтэд дараалалаараа явахгүй. Өстө тэнэгтэж өглөө. Okay. Одоо хэдүүлээ cheese авна. Charcuterie board-ны юмнууд авна. Hey Meta, start recording. Bueno, pues tú tomas 12, ¿dónde van? ¿Dónde va? Okay. Prosciutto авна. Энийг авах уу? Prosciutto. Эсвэл тийм бас байна. Ийм бас байна. Яа, тийм ээ, энийг авчих юм уу? Энээс бас нэгийг аваад үзсэн юм уу? За, хоёр prosciutto авлаа. Салами авнаа. Энэ айгуу гоё харагдаж байна. Тэгээ soppressata авчих юм уу? Энийг авлаа. Тэгээ одоо cheese авна. Cheese, cheese, okay. Let's go to cheese. Аймар хүнтэй. Алаан болчих шүү дээ. Одоо энд cheese байна. Энэ burrata аваа тий. Энэ жижигхэн жижигхэн л моцарелла байх юм. Жижигхэн жижигхэн. А, энэ энийг авлаа. Энэ моцареллаг авлаа. Хатуу cheese авах уу яах вэ? Хатуу cheese. Хатуу cheese-ний газрыг өнгөрцөн үү? Нэг хатуу cheese авчт юм уу? Манай хүн хатуу cheese идэх болов уу? Бид хоёр хатуу cheese идээд идэггүй юм аа. Энийг гэхдээ аваад үзэх үү? Энийг аваад үзчих. Манай хүн ч гэлтэхгүй. Би ч гэсэндээ өөрөө нэг хатуу cheese идээд идэггүй. Ер нь нэг cheese идээд идэггүй. Би ер нь тэгж байгаа lactose intolerant байсан юм билээ. А, энүүгээр өстой аймар их cheese-нүүд байна. Энийг үзье. Энэ. Хараа. Вау. Энүүгээр өстой гоё гоё cheese-нүүд байна. За, боллоо. Goat cheese авах юм уу гэснээр боллоо. Cheese-нүүд бол гайхалтай, гайхалтай, гайхалтай байна. За, одоо хэдүүлээ crackers олно. Cracker-нууд ханаа амлаа. Салат авах уу, яах уу? Талх авах уу, яах уу? Манай нөхөр л аймар талх иддэг юм л та. Одоо талхны хэсэг рүү очиод үзье. Талх юу вэ? Харъя. Italian bread байна уу? Эндээс Italian bread гэдэг л манай нөхөр иддэг. Аймар голомтгой. Голомтгойдоо биш, зүгээр айгүй picky eater. Итали bread байхгүй юм шүү. За, тэгвэл одоо байхгүй л гэсэн үг шүү. За, байсангүй манайхаа. Байсангүй шүү. Жимс жимсээр нэг ширээ мэрээ болж чимэглэхгүй л дээ би. You know. Сүү байгаа, төмс байгаа, төмсний тухай шигэн. Саладны навч, огурцы, энд айгүй гоё мандарин байна. Энэ persimmons байна. <gasps> Айгүй гоё зөөлөрчихсөн байна. Энэнээс авнаа. Okay. Энэ гурван persimon-уудыг аваа тий. 3.99 болсон байна. За, энд энэ мандарин аваа тий. Өстой гоё мандарин байна. Харагдаж байна. Аль дээр би эндээс бас авсан. Айгүй зөөлөрчихсөн байна. Аймар зөөлөрчихсөн байна. Цүнхий бас байн бай хараад байгаа юм л та хөөрхий. Энийг авчих уу? За, энэ бол гайгүй юм шиг байна. Энэ үү? Гайгүй юу? За. Энийг авлаа. Шинэ жил юм чинь бас яаж мандарингүй байх вэ те? Айгүй Монгол зан шүү дээ энэ чинь бол те. Зүгээр салаадны навч огурцоо яваад л болоо. Манайд помидор, жижигхэн үрлэн помидорнууд байгаа. Тэрийгээ холиол зүгээр салат you know. За, яалцчгүй л юу яах юм байна л да. 70 80 доллараароо таксидах юм байна да, Uber-т юм байна. Asparagus авах уу яах уу? Asparagus би идэх болов. Уул нь өмнө нь бол иддэг л байсан юм л да. Нэг asparagus авчээ. Нэг asparagus авчээ заяа. Бас хажуудаа тавихад гоё юм болов уу гэж бодож байна. Стейкний хажууд тавихад те. За, огурцоо аваад хэсэг дээр ирсэн байна хэдүүлээ. Эндээс нэг огурцоо авъя. Cucumbers гэж энийг авт. Энэ болоо. Саладныхаа навчийг авлаа. Where is саладны навч?. Italian mix гэдгийг авдгийн манайх. Энэ Italian mix. За, энэнээс авлаа. Аятайхан байна уу? Аятайхан байна. Okay. Тэгээд ер нь боллоо. Биш, яг л cracker сая авна хэдүүлээ. За, байж байгаарай. Та нар байж байгаарай. Та нар байж байгаарай. Намайг хүлээж байгаарай. Хүрцээгээ хийгээд. Бас нэгийг аваад asparagus хийчих. Би нээрээ seafood-ны газар очиод юу харагдах юм? Айгүй алдартай болоодсан. Одоо айгүй алдартай болоод, it's okay. Candied salmon хараатай за юу. Candied salmon байна уугүй юу? Аймар гоё гэл хүмүүс гадуур шуугаад байгаа шүү дээ. Candied salmon та нар харж байна уу? <gasps> Smoked ийм байна. Ийм нь байна. Энийг авч үзэх үү? Salmon candy гэж байгаа байхгүй. Энийг авч үзье. За. Энийг ямар ч гэсэн авч идээд үзье. Гэхдээ би арай өөрийг харсан юм аа. TikTok дээр айгүй одоо алдартай болоод байгаа. Crackers нуудыг харцгаая. Crackers ястай яг зөв аisle дээр өгөөд ирчихсэн байсан байна. Crackers, crackers. За, хүнээр гулгаж авахгүй бол тэнд байгаа юм шиг байна. Яаж авах юм бэ энийг? Excuse me, how can I reach that top? I needed the round crackers. All right, thank you. Хүнээс нь дэлгүүрийнх нь хүнээс асуучлаа. Одоо яваад хүн дуудаад ирээ гэнэ. Өөрөө ч гэсэн хүрэхгүй юм. Хөөрхөн амьтан эмэгтэй хүн надтай адилхан. Намхан дуу эмэгтэй хүн байна. Sí, yo no. Өөрийнх нь цүнхийг энд тавьчих тэгэхгүй бол цүнхэндээ бас санаа зовоод байна. Миний шинэ цүнх аа манай нөхрөө авч өгсөн. Шинэ цүнх. Oh, okay. Yes. Over here. Yeah, that round crackers, please. Yep. All right, thank you. Аатглаа. Энийг авах гэж ирсэн. Okay. Сая нөө юутайгаа хүрч ирээд. Йоо, шаттайгаа хүрч ирээд аваад өглөө. За, одоо хэдүүлээ шүү дээ. За, би нөхөртөө нэг юу хараатай. Би шампань уuna, нөхөр бол шампань уухгүй. А биш ээ, яг 12 өнгөрөхөд бол амсах байх. Тэрнээс шууд шампань нэг уугаад байдаггүй. Би нөхөртөө юу хараатай? Пиво хараатай. Нөхөртөө нэг пиво хараадах. Yeah. Sorry, where are the beers? All right, thank you. Аймар busy байна. Өстө үнэхээр busy байна. Та нарт би харуулъя. Тэгээ ийм busy байгаа үстэй. Ингээд явах газар байхгүй busy байна. Хүрээд ирлээ шүү пивэн дээр. Зүгээр хоёрыг л авъя гэж бодож байна. Хоёр Montauk. Бүр six pack-аар авахгүй. Зүгээр хоёр tall boy авчия гэж бодож байна. Хоёр пиво аваадахлаа. Хоёр ширхгийг л авсан. За, одоо тэгээ хэдүүлээ check out хийнэ. Check out тэгэл болоо. Зүгээр self check out хийчих. Yep. Аймар очиртой байна. Аймар очиртой байна. За, 144 доллар боллоо. Хоёр 143 доллар боллоо. Картаар төлнө. За, явъя. Манайхаан болсон шүү. Бүх юмаа яасан л гэж бодож байна, найдаж байна. Аймар хямдгаар хэмсээр манайхаан одоо Uber шалгаатай. Uber дээр юм шиг байна. Lyft дуудчихлаа. А сонсдог бодвол аягүй гайгүй байна. Uber бол дээр 39 доллар гэсэн. Лифт болохоор 5 доллар хямдхан 34 доллар байж байна. Тэгээд лифт дуудсан амар. Яагаад вэ гэхээр уул нь бол бүр яг энэ миний байгаа газрын яг зүгээр гараал юу байгаа за яа, subway station. Тэгээ би зүгээр ганцхан нэг л subway суугаад шууд гэрлүүгээ явна. Гэхдээ бас subway station дээр гэрийнхэн тэр хавьд буугаад гэрлүүгээ авах юм тэгэхээр бас зөндөө олон юмтай юм чинь яахан гэж бодлоо. Тэгээд шууд зүгээр амраар лифт дуудчихъя. Гэхдээ ер нь бол би хэрвээ subway-гаар явсан бол арай хурдан явна л даа шууд. Тэгээ юугаар лифтээр машинаар явахаар айгүй удаан нэг бөмпөжрээ явна. Тэгээ яг. Одоо хэдэн минутын дараа ирсэн. Тэгээ одоо бид яаж байгаа лифтэндээ сууцгаая. Яа, за манайхаан ороод ирсэн шүү. Аймар хүнд, аймар хүнд, аймар хүнд гэсэн бас бичлэг хийсээр л байна. Oh my God. Oh my god. Одоо та нарт харуулъя. Ийм байна. Ийм байдалтай явж байна. Оо, харагдахгүй байгаа юм шүү. Йоо. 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 Яа, за. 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 Дараад даръя. Товчон дээр дарсан уу? Okay. All right. Okay. Газар тавиад. Яа, энэ аймар хүнд байна. Яагаад гэвэл дотор нь 5 байгаа болохоор дээрээс нь давхарлаад хүнснүүдээ хийчихсэн болохоор хаста аймар хүнд байна манайхаан. За ямар ч гэсэн гэртээ хүрээд ирлээ аашгүй. Одоо тэгээд хоолоо хийнэ. Шампанскээ болохоор шууд Uber Eats-ээр захиалчихъя гэж шийдсэн. Яг бол би liquor store орж чадахгүй учраас. За, юм аваад хүүе. Энэ чинь хаагдлаа штэ. Хаагдлаа, хаагдлаа. Хаагдлаа. Хаагдлаа шүү. Яасан шүү. Гэртээ ороод ирсэн. Гэртээ ороод ирсэн маань тортоо гаргая. За манайхаан гэртээ ирчихсэн байна. Тэгээ одоо юу ялаа? I'm vlogging. What's he doing? Ano? Одоо шампань захиалах гэж байна. Шампань захиалах гэж байна. Uber Eats-ээр шүү захиалж яагаад бол би liquor store руу явж амжаагүй учраас. You're popping is what I think you're popping. What is she doing? I'm trying to. Baby, what are you doing? Are you zooming? Why are you zooming in? I'm joking. I think I can do this too. Hell is that? What is that? Yeah, what is that? I don't like it. Yeah, what's she doing? Let me see. Ano? What? Yeah. What are you doing? Шампань захиалж байна. Huh? Шампанск захиалж байна. Oh. Hmm? Did you order? I'm about to, baby. Oh my God. So, baby, I'm gonna get two of them. Okay? One big one to drink until, then while I'm preparing dinner and stuff. And then I'm gonna open the small one because you have to open a champagne at midnight. I don't understand. So you're opening both tonight? Yeah. За нөхрийнхөө утсан дээр Hey Glenn, do you know За нөхрийнхөө утсан дээр шампань захиалчлаа. Хоёр шампанск захиалсан. Хоёр шампанск захиалсан нэгийг нь болохоор зүгээр нь хоол моолоо идэж байхдаа 12 болтол уугаад тэгээд нэг жижигхнийг болохоор яг зүгээр ёс олгоод те а яг нөгөө нэг 12 өнгөрөх шинэ он гарах үед Oh, Jenny from Black. pop хийнэ. За ямар ч байсан хоёр шампань авчлаа. Нөгөө нэг эхэлж уух нөгөө том нь болохоор жоохон үнэтэй гоё шампанск авлаа. Тэгээд яг нөгөө нэг 12 цаг тонгойлгох жижиг нь болохоор жижигийг те нэг тийм аймар үнэтэй биш жижиг шампань авлаа. За одоо ингээ хэдүүлээ жоохон цэвэрлээд галын өрөөгөө тэгээд хоолоо хийж эхэлцгээе. Манай эгч манай нөхөртөө яриад энэ хоёр утсаар яриад айгүй Jenny. тэнүүгээр утсаар яриад байж байна. Буюу. Азуудын унт модон дарлаа. Азуудын унт модон дарлаа. Рекорд хийж юм, чимээгүй чимээгүй. За би энийг одоо идэж үзэцгээе. Candied salmon. You got that from Whole Foods? Yeah, in brown sugar and slowly smoked over natural hardwoods. Try It's candy? Yeah, try this succulent and sweet salmon inspired by the classic sugar. Okay, let's try it, guys. Let's try it. Oh, амар муухай wet юм байна. Really? Ah, so wet. Ew. What is that? It's a smoked salmon. Disgusting. Mmm. Oh my God. Oh my God. I'm not even joking. Good? Mmm. Амар гоё юм. Мм. Чихэрлэг амттай. Тэгсэн мөртлөө гоё smoked тийм утцсан амттай. Мм. Наадах тэр чинь анаа нийтхэд төсөөд юм байгаа мó? Тэр нь юу вэ? Одоо нэг одоо I don't know. Мм. So good. Baby, so good. Another vendetta. Бүр арсыг нь идмээр санагдчихлаа. Яг заваан юм бэ. Мм. Мм. Залууч. You ready that's so good? Глен өгөөч жоохон. Глен идэхгүй шүү дээ. Яагаад? Глен ийм юм идэх нь битгээл зүгээр шарцан загас шидэггүй за. Ингээд үлдсэнийг нь Яг наслаг юм байна. Бэлтгэн. What, baby? Манай модыг хараа, амар гоё гоц. Амьд гацуур тэгээд амар гоё одоо хүртэл амар гоё үнэртэж байгаа. Амар гоё. Вау. Мм, ёстой гоё үнэртэж байна. Энэ бол миний хамгийн хайртай тоглоом. Юу лээ? Тогос гэдэг үстэй тий. Peacock. Тогос байна. Аа, тэгээд энэ бас айгүй хөөрхөн. Olaf аа цасан хүн. Тэгээд өөр нэг хөөрхөн энийг <laughs> манай нэг хүүхэд манай хүүхдийн манай нэг сурагч хийж өгсөн. Ингэж хатаасан мандаринаар хийдэг гэнэ. Хатааж хийдэг гэсэн. Энэ бас нэг тогос байна. Тэнд нэг хөөрхөн авокадо шиг юм байдаг юм аа. Тэр нь хаачсан юм болоо. Тэрийг одоо хаана авч тавьсан юм бол? Нэг авокадо байдаг юм, амар хөөрхөн. Yeah, I Where's think my so. avocado? Oh, энэ байна. Энэ байна. Амар хөөрхөн. Авокадонд дуртай болохоор ийм хөөрхөн авокадотой. Тэгээд ийм байна. Энд юу байгааг харцгаая. Энэ бол миний пиано. Тэгээд YouTube plaque байна. 100 мянга хүрсэн YouTube. Silver button plaque байна. Энд миний хөөрхөн жижигэн Oh my God, piano, so all grand together. piano байна. Хэдүүлээ одоо эхлээд Hey. Overwatch. Хэдүүлээ одоо эхлээд юу ай? Аа, төмсөө чанаад заяа. Төмсөө чанаад яг бол төмсний тухай шинэ юу гэдэг лээ? Мөн штэ. Төмсний хувчмал нухаш хэрэг заримдаа ялгахгүй байдгийн. Төмсний нухаш хийн юуныхаа хажууд, стейкнийхаа хажууд тэгэхээр төмснийхөө нухашийг би юу ахаа мартсан юм штэ. Rosemary. Төмсний нухаш хийх учраас стейкнийхаа хажууд тавих учраас хэдүүлээ төмсгөө над төмсөө арилгаад чанаад заяа. Тэр хооронд нь салаадаа хийнэ. Тэгээд charcuterie board тэ appetizer хийгээд тавиад тахъя. Тэгээд стейк шаръя. Okay? Let's do it. Нээрээ хүмүүс та нар намайг хүүе хоол хийж үсээ боож юм байгаа ч гэж хэлэх гэж байгаа бол Not dead. No. I just got hooked. Okay, it's my food. I'm gonna eat it. We He's didn't gonna walk. eat it. We're gonna eat it. No one else. Unbelievable. Okay. Тэгээ миний үс тэгж аймар унаж мунаад байдаггүй. Тэглээж унасан ч гэсэндээ миний үс шүү дээ. It's my hair. Okay. Шампанск маань хэзээ хаана явж байгаа юм бол? Нөгөө хүргэлтийн хүн очоод дэлгүүрээс авчихсан юм шиг байна. Тэгэхээр одоо удахгүй нэг хүрээд ирэх байх гэж бодож байна. Тэгээд шампанскаа ууж эхэлнэ. Төмсөө чанаа тавьчихлаа. Одоо хэдүүлээ эхлээ салатаа хийчихье гэж бодож байна. Эхлээ charcuterie board хийчихье за юу ерөөсөө. Тэгээ charcuterie-гээ хийчихье. Тэгээд дараа нь салатаа хийе. Okay. So let's do it. Гамбанзаа ашиглахаар шийдлээ. Prosciutto. Хоёр өөр төрлийн prosciutto авсан. Гэхдээ хоёуланг нь тавихгүй. Prosciutto би яг яаж тавихаа мэддэггүй. Саламигаа бол аягүй гоё аргаар тавьдаг. За одоо саламигаа хийнэ за юу. Саламиг болохоор аягүй гоёор би хийдэг зүйлийг TikTok-оос сурч байсан. Тэгэхээр одоо тэрийг үзүүлье. Та нар бас магадгүй мэдэж магадгүй. Саламигаар ингээ аягүй гоё юу яадаг. Цэцэг сарнай шиг дэлбээ болгодог ай. Тэрийг хий. Аймар гоё унцж байна. Тэ ингээд ингээд яваад байна за юу. За одоо moment of truth. Wow. Гэхдээ энэ жоохон fail хийчлээ. Энийг авчи. Wow. Мм. Үлдэгдэл саламигаа бол хийхгүй. Яагаад гэвэл хэдүүлэнд нь дахиад өөр сопрессата гэдэг хиан байгаа. Сопрессата гэдэг өөр төрлийн хиан байгаа. Тэрийг хэдүүлээ яг адилхан ийм аргаар хийж тавих болно. Энэ болохоор арай том. Вау. Би энийг дахиад хийхгүй бол нөгөө өдөх маань нурчихсан байна. За одоо ийм болсон байна. Энэ нь болохоор soppressata, энэ нь болохоор salami. Энийг дахиж хийх шаардлагатай болсон. Нэг харсан чинь нөгөө нэг цэцэг нь алга болчихсон байсан. За тэгээ энэ болохоор prosciutto, манай prosciutto бол аягүй муухай харагдаж байна. Ингээд тавьчихсан жоохон муухай харагдаж байна. Энийг яаж тавьдгийг ингээд сурах хэрэгтэй ер нь. За одоо ингээд одоо хэдүүлээ энэ талд нь cheese-нүүдээ тавина, окей? Моцареллагаа тавьсан. Одоо тэгээ хэдүүлээ энэ Le Gruyère гэдэг энэ Швейцарын сырыг, хатуу cheese-ийг хөшиглөж тавья. За, юугаа хийгээд дуусчлаа. Юу лээ? Charcuterie board хийгээд дуусчлаа. Энэ soppressata байна, salami, за тэгээд энд prosciutto. Хоёр prosciutto авсан, нэгийг нь ашиглаагүй. За тэгээд энд болохоор нөгөө нэг Le Gruyère гэсэн байх аа. Яаж хэлдгийг мэдэхгүй байна, ямар ч байсан тийм Швейцарын ийм хатуу шоколад гэсэн хэлэр чинь сыр бислэг. За тэгээд энд болохоор mozzarella balls. За тэгээд энд болохоор burrata байна. Миний хамгийн дуртай бол burrata. За тэгээд. Энд crackers-нууд байна. Тэгээ би юу авахаа мартсан байна гэсэн чинь olive, тэгээд pickles, огурцээ, давсан огурцээ болон olives авахаа мартсан байна. Тэрийг тавьсан бол арай илүү гоё болох байсан. Гэхдээ яах вэ яах вэ? Charcuterie board-нд ер нь дуртай. Гэхдээ би аягүй гоё чимэглээд суръя гэж бодод. Одоо шинэ жил дуусахаар гоё Macy's-ээс очиод яг өөрийнхөө хүссэн charcuterie board-ны тавцангаа аваад энийг бол зүгээр өөрийнхөө нэг cutting board-аа ашигласан. Charcuterie board аваад тэгэнгүүтээ аягүй гоё тийм чимэглэл мэмэглэлийн юм аваад тэгээд аягүй гоё эднийг арай бүр илүү гоё хийж сурдаг болмоор байгаа. Одоогоор бол ингээд яг халтуурлал өнгөрч байна. Гэхдээ яг хаа. За, ийм байна манайхаан. Одоо хэдүүлээ салатаа хий, төмснийхөө новшийг нэр одоо дуусгая. Төмс маань болчихсон. Тэгээ одоо стейкээ шарна. Манай шампань ирж л явж ийн гинэ. Жоохон удаад байна. Ядаргаатай. Би уумаар байна ч шиг. And then some two bitches come and they're Where did my baby hear that? Hmm? The interwebs. Oh, the TikTokers. Шампансаг ирж ийн гинэ. Шампансаг хүн авчирж ийн гинэ. Ашгүй дэшээ гарч ирж ийн. Шампанскаа уунаа. Манай нөхөр бас шампансаг ууна гэж ярьж шүү. Уул нь шампансаг уугаад байдаггүй юм. Hello. All right. Okay, thanks. Yeah. That's like the first normal Uber Eats driver I've ever had in my entire life. Was that a white woman? It was a woman, but not white. Oh. She seemed like college age. Oh. $60 for this? It's good. It's like real champagne, right? Yeah, this is real champagne. All right, I want to have some. За, манай шампань маань хүрээд ирчихсэн байна. Ийм энийг бас мэдэх байх те манайхан яг Францын Moët and Chandon ийм яг Францын шампань байгаа. Энэ хэдэн төгрөг байсан бэлээ? Baby, how much was this? The receipt's on the floor, I think. Аа. Энэ нь болохоор зүгээр жижигхэн Prosecco байна. Энэ Prosecco-г болохоор зүгээр бид хоёр юу байна? 12 цаг болохоор буудуулна. Шампанскээ онгойлгоно. Аа. Хүйтнээрээ байгаа юу? Уул нь хүйтнийг л авчирдаг юм даа. Нэг аймар хүйтэн биш нэ. Baby, let's put it in the fridge a little bit. Really? Put it in the freezer. Yeah. Here. Маш бэлэн, mashed potatoes маань бэлэн болсон байна. Салатаа хий. Гэл салатаа хийгээд тийм их салат хийхгүй. Энийг бүгдийг нь ашиглахгүй. Яг талыг л ашиглана. Тамара, this is recording, right? Yeah, Bamba. Where did I put the... Where did my baby take it? My baby took it. What? The scissors. Just Put a beer? No. Just wait for them. Huh? Shush. This is the Reggie Braza? Yeah. Not the Spanish jamon. I got a bad, not the best cucumber. You want it rolled up or just? Should I crack a beer with this? Mm-mm. Papa, it's going to be ready very soon. It was already kind of cold. За, тэгээд blue cheese dressing. Blue cheese. Blue cheese. Манай нөхрийн ганц иддэг dressing. Би бол ямар ч төрлийн dressing дуртай. Манай нөхрийн бол ганц иддэг dressing бол энэ. Жижиг сав, жижиг сав гэсэн чинь бүр арай дэндүү жижиг саванд хийчихв. It's okay, guys. Shades on or Jays on? First she said shades, shades, and then Jays, right? Jays on my feet. Jays on my feet. Jays on my feet. Гой цагаан сарын үеэр өстой жинхэнэ бууз салат хийж энэ жил иднэ. Би ер нь цагаан сар тэмдэглээд байдаг байхгүй юу. Гэхдээ би яг энэ жил гоё vlog хийж байгаа та нартаа гоё цагаан сарын те бас ширээ мэрээ, за ширээ засах нь бас арай юу юм бэ? Ганцаараа байж ширээ засна гэж те нөхөртэйгөө байгаа л даа. Гэхдээ манай нөхөр чинь ямар тэмдэглэх биш, тэгэл бууз мууз идэж чаддаггүй юм хөөрхөн амьтан хүссэн ч идэж чаддаггүй. Тэгээд би угаасаа хүнийг дургүй юмыг нь одоо тий хүсэхгүй байгаа юмыг нь хүчилж идүүлэх аймар дургүй. Яг бол би надад ч гэсэндээ дургүй хоолнууд зөндөө байдаг. Тэгээ намайг л тийм хоолнуудыг ид ид гэж шахаад байвал би л дургүйцэнэ. Салат бэлэн. Одоо хэдүүлэнд нь бол зүгээр махаа шарах үлдлээ. 30 минут хөргөгчнөөс гаргаад амраах юм өрөөний температуранд те амраах хэрэгтэй байдаг. Энийг суугаагаа те. Миний бүр нүүр улайчихсан байсан биш. Та нар хэлэхгүй яасан надад аа. Хоол унд тэгээд аймар улайж мулайчихсан байсан байна. Салатаа амсаад үзье. Угаасаа л гоё байсан л доо. Энэ бол зүгээр аймар амархан салат л байгаас дээ. Salad is ready, Bambra. Shush. Baby, I think maybe the champagne is ready. How do you know? Intuition? Is it a woman's feeling? Hmm? Shush. Be careful with my iPad. Let me point it right at the iPad, No, baby, actually. stop. Ah! Oh, stop. You okay? Got scared. I didn't know he was going to open that fast. I lost the cork. Oh, stop. Wasn't even close. Stop. You got to fill it up, honey. My boo wouldn't be a good server. Okay, cheers, boo-boos. Happy New Oh, it's so good. Good? Wow. You can actually taste the difference between Prosecco and champagne, no? It's so crisp and good, and it makes you want to drink the whole bottle. That's good champagne. Good champagne is dry, and you eat food with it. Yeah, where'd you learn that, Doug? Steak ингэж dry хийж paper towel-аар ингэж хатаах хэрэгтэй. Тэгж байж аягүй гоё нөө sear гэж гоё түлэгдсэн гарч ирдэг гэж би Gordon Ramsay-гаас сурсан. This is my baby's. The big one. Gotta smack it. Yeah, this is mine. Salt generously. That's what Gordon Ramsay says. I think I got it down. What? Getting the steaks, I always say, two pieces of, you have to yell, first of all. Two pieces of filet mignon, Yeah. all together, about a pound. Yeah, you got it down. I'm off the next 2 days. Юу цацаж ийнэ вэ гэхээр Doves, black pepper, перц, тэгээд onion powder, garlic powder. God bless you. Bless you. A little prosciutto for the sneezy person. Mmm. Burrata. Burrata's so good. Taking pictures with it, one was literally holding the dick. That's embarrassing. I actually got that on video. За та хэд маань шинэ оноо яаж гаргасан бэ гэдгийг доор комментэнд бичиж үлдээгээрэй. Бүгдээрээ аягүй гоё гаргасан байх гэж найдаж байна. Бүгдээрээ бас YouTube champ-ыг үзсэн байх. Би YouTube Champ-ыг үзчихээд дараагаар нь бас юу Чамигийн бичлэгийг үзээ. Чамигийн нөгөө YouTuber-уудын шинэ жил гэчихсэн те бараг л одоо энэ YouTube Champ-ийн юуг behind the scenes-ыг харуулаад та аягүй гоё бичлэг байсан. Тэрийг үзээд тэрийг болохоор бас та нартай влог хийгээ явж байхдаа гадуур утсан дээрээ үзээд метрон дотор үзээ явсан. Тэгээд дуусгасан. Аягүй хөөрхөн влог болсон байлээ. Тэгээд ер нь Монгол YouTuber-уудыг ингээ хамтд нь шинэ жилээ хийгээд гоё YouTube champ хийгээд байж байгаа харахад аймар гоё байсан. Уул нь хэн надаас асууж байсан байхгүй юу нөгөө нэг цогтоо. 9 сард үлээ над руу холбогдоод энэ жил ирэх боломж байгаа юу гэсэн. Тэгээд үнэхээр надад боломж байгаагүй. Манай энэ жилийн манай сурагчдын одоо манай сургуулийн төвийн манай хөгжмийн сургуулийн 5 жилийн ой болж байгаа. Тэгээд тэрэнд зориулаад гала тоглолт гээд аягүй том тоглолт 5 сард болох гэж байгаа. Тэрний бэлтгэл ажил эхэлсэн. Аль бишээ бүр 11 сарын эхээр эхэлчихсэн. Тэгээд тийм болохоор тэрэнд ягаа тэгээ манай захирал бол үнэхээр тэгэж илүү чөлөө өгч чадахгүй гэсэн. Тэгээ чадаагүй. Тэгээ угаасаа яг тэр үеэр манай сурагчдын шалгалт шүүдлэг тоглолт нь эхэлсэн байдаг. Гэхдээ би тэгээд би очиж чадаагүй. Гэхдээ би цогтод хэлсэн л да, дараа жил дахиад уриарай те. Би ёстой дараа жил ёстой бүр яг бүр төлөвлөж байгаа те, бүр жилийн өмнөөс одоо настай бүр ингээ захиралтай ярьж байгаа. Би ёстой яг 11 сард дараагийн 11 сард 2026 оны 11 сард нэг 7 хоногийн чөлөө авна шүү гэж хэлж байгаад ирье гэж бодож байгаа. YouTube чамд орё гэж бодож байгаа. Аягүй гоё санагдсан ингээд тэр atmosphere, хоорондоо харьцаж байгаа байдал гээл тэ аягүй гоё байсан. Тэгээд шинэ жилээр тийм юм хийх нь аягүй гоё байгаа байхгүй тэ. Үзэгчдэдээ бэлэг бариад, YouTuber-үүдтэй бэлэг бариад үнэхээр гоё байсан. Хайруулын тавгаа халааж ин тэгээ хэдлээ. Стейк шарна. Шарж байгаад энэ бол бараг болчих юм байна. Зүгээр хайруулын тавган дээр болчихно. Энэ жоохон зузаан байгаа болохоор жоохон шарж байгаад овендоо хийчихнэ гэж бодож байгаа. Тэгэхээр аягүй гоё болж ирнэ. You know. Маа нөхөр шампанскийг уугаад шүү. Бүр аймар дуртай ууж байна. Жоохон техникийн саадал манайхаа. Тэгээд энэ жил ер нь манай нөхөр бид хоёрын хувьд, хоёулангийнх нь хувьд аймар гоё жил болж өнгөрсөн. Бид хоёрын хувийн амьдрал ч тэр түүнээс гадна бид хоёрын өөр өөрсдийн карьерийн хувьд ч тэр аягүй амжилттай жилүүд болж өнгөрсөн. Манай нөхөр аягүй гоё тушаал дэвшсэн байгаа. Энэ юу лээ? Яг 2025 оны эхээр штэ тушаал дэвшсэн. Тэгээд сая сүүлд энэ 12 сард те одоо энэ он гарахаас өмнө ингээ саяхан бүр дахиад цалин нэмэгдээд, тэгээ угаасаа манай нөхөр дандаа жил болгон цалин нэмэгддэг л дээ. Гэхдээ энэ удаагийн цалин нэмэлт бол бүр аймар байсан. Тэгээд түүнээс гадна дандаа ер нь жил болгонд сайн ажилладаг учраас бонус авдаг. Жилийн эцэст бонус авдаг байгаа. Гэхдээ энэ жилийн бонус нь бас бүр аймар их байсан. Тэгээд манай нөхөр бол тэгээд ийм карьер дээр аймар амжилт гаргаж байгаа. Түүнээс гадна би ч гэсэндээ өөрийнхөө карьер дээр амжилт гаргаад аягүй том тоглолтод оролцсон гэдэг та нар мэдж байгаа байх те. Нью-Йоркод бүр Нью-Йоркийн премьер байсан тийм тоглолтод оролцоод тэгээд бүр тэр тоглолт маань нэрээ New York Times-аар тавигдсан шүү дээ. Эхний удаа тавигдсан. Би тэр үед нэг Instagram дээр оруулж ирсэн. Түүнээс гадна саяхан нэг сарын өмнө дахиад New York Times дээр тавигдсан байлаа тэр тоглолт нь. Бүр 2025 оны шилдэг 10 классик сонгодог тоглолтуудын нэгээр нь шалгарсан байлээ. Тэгээ үнэхээр гайхалтай тийм тоглолтны нэгэнд одоо оролцсон гэдэг дээрээ бүр маш их одоо өөрөөрөө бахархаж байна. Уул нь нөгөө нэг rosemary хийхээр аягүй гоё болдог байхгүй юу? Rosemary, thyme энэ тэр хийхээр тэгсэн чинь би тэрийг авахаа мартчихсан юм байна. Нэг юм мартаадсан юм а тэгсэн чинь тэрийг авахаа мартчихад. Гэхдээ тэрний оронд юу хийж болно? Сармис. Сармисыг болохоор хөшиглөж мөшгөлөхгүй манайхаан зүгээр л хальсаллаа. Заримдаа бүр зарим тогооч нар хайсалдагчгүй юм байна лээ. Зүгээр ингээл бяцлаад бяцлаад жоохон жоохон бяцлаад ингээд жоохон бяцлаад тэгээд бүхлээр нь хийчихдэг гэсэн үг. Сая би юу хийсэн та нар харсан уу? Масло. Зөндөө масло хийсэн. Тэгээ маслаараа baste хийгээд өгдөг. Махаа шарж байна, стейк шарж байна. Гоё хоёр талд нь sear хийгээд өгөх хэрэгтэй. Sear хийгээд буюу ингээ гоё түлээд тэгээд хоолтондоо хийнэ. Baby, fill me up. Huh? One sec. Би өөрийнхөө стейкийг бол арай жижигхэн байсан учраас нэг 5 минутан дараа авна гэж бодож байгаа. Тэгээд нөхрийнхөөгөө болохоор за харж ээж болъё, 15 минут байж магадгүй гэж бодож байна. За, энэ хооронд нь хэдүүлээ хариулан тавгаа жоохон цэвэрлж байгаад гэдэг нь нөгөө аягүй их масло хийсэн болохоор тэр маслынх нь жоохон үлдэгдэл нь байгаа. Тэрийг жоохон асгаж байгаад яг тэр гоё стейкнийхээ амттай одоо тосон дээрээ гэх юм уу те asparagus хийнэ. Asparagus шарна. Та нар тэр харж байгаа энд харагдаад байгаа манай юуны ванны өрөөний хаалга нь ингэж онгойлгодог биш, ингээ гүйдэг хаалга байхгүй. Тэгээд гүйнгүүт тэр заманд нь ингээ зурагдаад ингээд юу нь халцраад будаг нь халцраад байгаа. Тэгээд хэрвээ бид хоёрын хөөе нөгөө пом пом нь хайчиж манайхаа пом пом унагаасан юм шүү дээ. Тэгээ хэрвээ бид хоёрын өөрсдийн эзэмшлийн house байр байсан бол угаасаа тэгэл өөрсдөө take care хийнэ те. Тэгээ энэ болохоор түрээс учраас of course бид хоёр өөрсдийнхөө мөнгийг гаргаж нэг тэгж засаад байхгүй. Гэхдээ энийгээ landlord-тай хэлвэл хүрч ирээд янзлаад өгчих юм. Тэгээ бид хоёр арай тэгж амжаагүй байгаа. Тэгж будуулна гэж бодож байгаа. За, одоо хэдүүлээ asparagus хийнэ. Baby, you wanna watch something fun? Oh, let's watch the ball drop. Of course we will. It's 2 hours away. Oh. Би өөрийнхөө стейкийг 5 минутын дараа авна гэсэн чинь мартаад 9 минут болгоцсон байна. Жоохон well done болцсон юм шиг мэдрэгдэж байна. Далайн юм аа. Уул нь яг medium байхад аймар гоё байдаг. Дотроо жоохон улаантай тий. За, одоо хоолоо plate хийх ажиллагаа явагдах гэж байна манайхаан. Хоолоо plate хийнэ. Аймар гайхалтай гоё тавагнуудаа аваад энэ тавгийг би авсанд аймар баяртай байна. Би бодож байна л да, одоо ингээ holiday season дуусангуут одоо маргааш нөгөөдрөөс ч юм уу очиод те Williams Sonoma-гаас бас энэний holiday иймэрхүү special тавагнуудынх нь өөрүүдийг нь авъя гэж бодож байна. Яг бол хямдарсан байгаа ах. Нөгөө шинэ жил дууссан болохоор тэгээ дараа жил гоё хэрэглэе гэж бодож байна. Okay. Одоо тэгэнгүүтээ төмснийхөө нухшийг хажууд нь тавина. Of course гэрийн эзэн буюу нөхөртөө эхлээд тавина. Жоохон гоё хэлбэр оруулаад тавьчих уу. Нөхөртөө бол угаасаа of course арай илүү ихийг өгнө. Манай нөхөр чинь эр хүн шүү дээ. Аа. Эрэгтэй хүн чинь илүү ихийг идэх хэрэгтэй. Өөрийнхөө төмсний нухшиг ингээд тавилаа. За, одоо тэгээд asparagus-аа тавина. Манай asparagus ингээд дөрвөн энийг энэгээр нь хажууд нь ингээд тавьчих. Манай нөхөр идэхгүй байх уу? Би л энэ бүгдээр ингээд бүх asparagus идэж таарах байх. Манай нөхөр asparagus энэ тэр идээд байдаггүй. Тэгэхээр би л идэж таарах байх. Гэхдээ тавьчих. Хоол бэлэн болсон. Стейкээ жоохон нөхрийнх ямар болсныг мэдэхгүй, ямарсан би өөрийнхөө л well done дэндүү болгочих шиг боллоо. Улаантай дотроо улаантай биш, medium биш. Та нартай ярьж байгаад ангалдаж байгаад тийм боллоо. Okay. За. Та нарт одоо харуулцгаая. Okay. За, манай нөхрийн таваг. За, тэгээ миний таваг байна. За, тэгээд би нэг санаад байгаа байхгүй аймар. Бүр нэг vlog хийдэг байх үедээ бараг жил хагасын өмнө гэсэн үг шүү дээ. Нэг юм юу шарж байгаа, мах шарж байгаа, стейк шарж байгаа бичлэгээ хийсэн чинь нэг хүн намайг юу хачин түлэгдсэн мах шаржгаад энэ тэр гэсэн. Энэ чинь filet mignon чинь угаасаа гаднаа ийм sear-тэй байх хэрэгтэй байдаг юм аа. Ийм түлэнхийтэй байх хэрэгтэй байдаг юм шүү. Okay. Ингээ тэгсэн мөртлөө дотроо нөгөө нэг улаан мулаан нь байх хэрэгтэй байдаг гэдгийг хэлж өгье. Хэрэв гүдэх юм хүмүүс бодож байгаа бол okay. Alright. Гоё яригдж байна. Манай тавгнууд. За тэгэнгүүтээ of course манай салад байна. Манай нөхөр идчихсэн, би ч гэсэндээ хэд халбагацсан. Манай appetizer бол бараг ингээд жоохон дуусах шиг байна. Гэхдээ би та нарт хэлээгүй юм аа. Нөхөр бол ингээд энэ soppressata юу юм уу иддэггүй гэж зөндөө бол ингээд mozzarella юм хум cheese мизийг нь бол идсэн байгаа юм. За одоо ингээд бид хоёр хоолоо идлээ. Зурагтаар юу үзэж байна? New York дахь одоо Times Square болж байгаа нөгөө нэг ball drop-ны шоу үзэж байна. За тэгээ манай мод ийм гоё байна. За ингээ хоолоо идлээ. Манайхаан хоолоо идээд гоё шампанскаа уугаад 2 цагийн дараа дахиад нөгөө нэг Prosecco-гоо бодуулна. Зэк. Did you rip the Yeah. I spilled Bubba's. Wasteful Bubba's. Winning Fitness! Woo! I'm the CEO and original founder of Planet Fitness. Originally from a little town in Arkansas. No bready? We finished it. Yeah, there was none, baby. French baguette. You remember the... You like pumpernickel? We finished it. Дуусгалаа. Дуусгалаа. Thank God we bought a Prosecco. Grabbed the gecko. We should have gotten two big ones. Not Two big what? Champagne. Well, that would have been $120, I'm sure. Moment of truth. I know I cooked mine well done. On purpose or no? No, not on purpose. Mine's cooked pretty good. You I should try some know. of mine. I Mine's just a bigger piece too. That's why I was like, I'm going to take mine out in 5 minutes, and I was like Should've taken it yapping. out first, yeah. And I was yapping and I forgot. Yeah, it's well done. I feel like you can always reheat it and not take it back. Look at his. It's perfect. Pink in the middle. Энэ манай нөхрийнх яг ийм гоё ягаан дотроо те. Whole Foods-ийн юу аймар гоё дээ. Filet mignon аймар гоё зөөл аймар гоё амттай дээ. Гоё гоё. Төмсний нухаш би угаасаа төмсний нухашинд аймар сайн. Baby оо. Би угаасаа төмсний нухашинд аймар сайн. Манай ээж аймар сайн хийдэг байсан. Манай ээж ч хоолонд аймар мундаг байсан. Тэгээ би ээжээсээ төмсний нухашийг сурч авсан, аймар гоё, дандаа гоё байдаг. Asparagus амсаж үзье. Asparagus is so good. За одоо шампань тулгая. So good. За бид хоёр одоо ингээ хоолоо идлээ. За манайхаан бид хоёр хоолоо идээд дуусчихсан. Тэгээд яг 11 10 болж байна. Тэгээд би юм хумдаа янзлаад тэгээ манай нөхөр доо жоохон амраат гинэ. Тэгээд манай нөхөр бол бүр аймар ажиллаг, намайг бодох юм бол те яагаад гэвэл би чинь одоо ингээд holiday үеэр гээд би та нарт хэлсэн чинь 12 сарын 24-өөс хойш бараг ингээ амралтын байдалтай байгаа. Манай нөхөр бол ингээд офисын ажилтаа учраас амралт байхгүй. Тэгэхээр дандаа өглөө бүр ингээд 8 гэж босоод те 8-аас хойш ингээд ажиллаа хийгээд бүр ингээд яаж яах нөгөө нэг жилийн эцэс болохоор ажил нь аймар болчдөг. Тэгээд бүр аймар overtime ажилладаг. Гэхдээ гэрээс л ажиллаж байгаа л даа. Гэтэл ингээд бүр ширээн дээр хэдэн цаг те 10 хэдэн цаг сууна гэж чи аймар шүү дээ. Бүр ингээд аймар стресстэй. Тэгээд бүр ингээд өглөөний 8:30-аас бүр нэг орой бараг 9 мөс гэж log off хийдэг. Тэгээ айгүй завгүй ажилладаг. Тэгээд өнөөдөр 12 сарын 31 байсан ч гэсэндээ би түрүүн та нарт хэлсэн дээ нөгөө нэг аймар ажил ажилласан. Тэгээд намайг дөнгөж ирж байхад намайг ирэхэд 7 өнгөрж байгаад ирэхэд би ажиллаж байсан манай нөхөр. Тэгээд хөөрхөн амьтан өглөөжингөө өдөржингөө аймар олон уулзалттай байсан өнөөдөр meeting тэй. Тэгээ нөгөө жилийн эцэс учраас хамаг юмаа ян там болох ёстой учраас аймар ажилласан. Тэгээд манай нөхөр ядарч байгаа учраас би нөхрөөгөө амрааж байгаа. Тэгээд манай нөхөр удахгүй босно. Одоо унтаачгүй байгаа л даа цаадах чинь ингээд зүгээр амрангаа ингээд scroll хийгээ байж байгаа. Тэгээд бид хоёр яг 12 болонгуут аягүй гоё шампанска жижигхэн шампанска буудуулаад тэгээд тортоо идэнэ. Тэгээд унтнаа. Тэгээ маргааш бид хоёр манай хадам ээжтэй гурвуулаа хоолнд орох гэж байгаа. Тэгээд манай хадам ээжийн төрсөн өдөр нь 12 сарын 28-нд болсон. Тэгээд яг төрсөн өдрөөр нь уулзаж болж чадаагүй, 25-нд нөгөө Christmas-аар уулзсан, 28-нд бол уулзаж чадаагүй. Яг бол манай нөхөр ажилтай байсан. Тэгээд би яг өчигдөр хадам ээжийнхээ гэр лүү очиод нэг юм туслаад тэг ингээд цэцэг аваачиж өгөөд, дотгорыг аваачиж өгөөд, би өөрөө хоол хийгээд хадам ээждээ аваачиж өгөөд, тэгээд бид хоёр 4 5 цаг ярьж өнгөрөөсөн. Аягүй гоё байсан. Тэгээд маргааш яг төрсөн өдрийг нь тэмдэглээд гоё хоолнд орох гэж байгаа. Тийм байна. Тэгээ хэдүүлээ. Би одоо тэгээ энэ цагаа ашиглаад 12 болохоос өмнө жоохон live хийчихдэг юм гэж бодож чинь Instagram дээрээ өөрийнхөө үзэгчдтэйгээ яриад те шинэ жил яаж өнгөрөөсөн бэ тэрэ гээд тэгээ жоохон ярья гэж бодож чинь. Тэгэхээр тэгж байгаад уулзцгаая. Oof. Planet Fitness was really selling out. Cheers. Happy New Year. New Year, yeah. Wow, look at the cake, Bambra. Энэ миний төрсөн өдөр биш ч гэлээ. Лаа үлээмээр санагдлаа. Гоё хүслээ бодоод 2026 ямар байгаасай гэж хүсэх вэ гэд хүслээ бодоод лаагаа үлээхээр шийдлээ. Одоо хэдүүлээ би бодоо тий хүслээ бодоо тий. Оо яана нэгийг нь унтраачлаа. Ярьж байгаад. Wow! You made a wish? Yeah, you have to make a wish. It's New Year's. Baby, it's 24 2026. You have to make a wish. What you want for 2026? You make this up as you go. I just Well, don't know. Your sister was like, yeah, out of the 12 wishes, only like 1, 2 didn't come true. За. Торт идлээ. Шоколадтай торт. Mmm. There's the fireworks. Baba, it's so good. I was going to say there were no fireworks. Oh my God. That's true. Right. Mm. Baby, when I do this, my camera follows me. Look. It likes you. За бүгдээрэнд нь шинэ оны шинэ жилийн мэндийг хүргэе. Happy New Year 2026 онд бүгдээрээ аз жаргал, эрүүл энх байгаарай. Аз жаргалаар дүүрэн эрүүл энх байгаарай. Тэгээд бүгдээрэнд нь хайртай шүү. 2025 онд The Musical Girl channel-тайгаа хамт байсан та бүгдэндээ бүгдээрэнд нь баярлалаа. Хайртай шүү, хайртай шүү гэж хэлье. За тэгээд Happy New Year, guys. Bye. Love you from the Musicalic Girl. <laughs> Bye.